Манай улс гүний усаар унд олон ахуйн хэрэглээгээ хангадаг. Гэтэл хүний буруутаа үйл ажиллагаанаас үүдэн 2030 он гэхэд цэвдгийн 25% нусна гэсэн тооцоог байгаль аялал жуулчлалын яамнаас мэдгэлээ. За жишээ татаж үзэх юм бол туулбал 5 аймаг 37 сумыг хамруу урсдаг. Гэтэл төв цэвэрлэх байгууламжаас нийлүүлдэг ус олоод уулуурхай ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдийн буруу үйл ажиллагаанаас үүдэн нөхцөл байдал хүндэрсэн байна. За манай сэтгүүлч шинээр баригдах төв цэвэрлэх байгууламжийн бүтээн байгуулалтын ажилд хяналт тавьж байгаа сайдаас нь дараах мэдээллийг авлаа. Төв цэвэрлэх байгууламжийг 2024 онд эхлэлтэнд барилгын байгуулалтын яамнаас бид мэдээлэлүүд аваад та бүхэн санаж байгаа бол барилгын холбоотой сайдад толгоороо хариуцгээд өгөөчсэн шүү дээ. Тэгээ тэр ажлууд бол явагдаж байгаа гэж ойлгож байгаа. А тэрэн дээр бол тодорхой хэмжээний хяналтын үйл ажиллагааг бол манай усны агентлагаас бол хийгээ явж байгаа. Сая бол туулгын сав газрынхан бол яг туулгын дагуухын уулуурхай чиглэлийн туулгын бохирдлттай холбоотой ажлууд төр ажлыг гаргаад ажилласан. За туулгол маань өөрөө өнөөдөр 5 аймаг 37 сум за ингээд магад хүн амт талж байгаа юм ус. Сайн би одоо сан сурвалт дээр яндан сайд уулуурхай хаан би бас хэллээ. Та нар уулуурхай ашиглах гэж байна. Окей болж байна. Хариуцлага хаана байгаа юм бэ? Тэ хариуцлага асуудал. Ял туулгол руу яагаад бүхний нийлүүлээд байгаа? Яагаад усны зөвшөөрлөгөөр та нараа үйл ажиллагаа явуулаад байгаа? Яагаад усны зөвшөөрөл авсан мөртлөө тухайн голын одоо онцгой бүсэд үйл ажиллагаа эрхлээд байгаа? Яагаад ийм зөвшөөрлийн асуудал дээр та нар хяналтаа тавихгүй? Энэ зөвхөн байгаль орчны асуудал гэж яагаад орхиод байгаа? Усны зөвшөөрлийг цуцлчихад ямар ч уулуурхай ашигт нөлөөний зөвшөөрлтэй байгаад үйл ажиллагаа эрхлэх боломжгүй. Ус ашиглах хэрэггүй болчих жигсэн. Сая манай шалгалтын комиссийн дүн маш харамсалтай дүн гарсан. Одоо бид нар Монгол Улсын засгийн газрын хурлаа нар мөн одоо Монгол Улсын ерөнхийлөгчөд танилцуулах. Ялангуяа Монгол Улсын ерөнхийлөгчөөс туулгалтай холбоотой зөвлөгөөнийг өнгөрсөн одоо 4-р сард хэлсэн шүү дээ. Үүний хүрээнд хийгдэж байгаа дараа дараагийн шатлалын ажлууд гэж хэлж болно. Зөрчилтэй бүх компани. Зөрчилгүй ганц өрхөн компани. Одоо бид нар устай байх уу? Яах вэ гэдэг асуудал хөндөгдөж байна гэсэн үг.